Энэ сайхан хийморь тоглоомт кранын хөгжимд манай Өх Монгол хамтлагийг урьж бидэнтэй хамтран ажил тоглож, бидний урьж тоглож, тоглуулж, зохиолоо өгч ингээд хамтран ажиллаж байгаад би зөвхөн маш их баяртай байна. Энэ болохоор бас зөвхөн бид нар энэ хийморь тоглоомт киноны хөгжим тоглох биш, энэ чинь бас бидний бас шинэ уран бүтээлд бас их сайхан дурсгалтай болон шинэ юм хийж бүтээж байна. Их сайхан идэвхтэй урам зориг өгч байна. Дээрээс нь энэ чинь бас Монголын маань эх орн маань бас сайхан цуцалж байна. Монголынхаа маань ардын сайхан хөгжмүүд болон морин хуур, одоо лем, ятга шаан, за хөөмий гээд бүх төрлийн хөгжмүүд маань бас нийт нь хамруулж оролцож байгаа болохоор энэ бүхэнд бол би бол энэ нийт уран бүтээлчдийн киноны хамтран ажиллаж байгаа бүх бусад маш их баярлаж байгаа.